Сайн байцгаана уу үзэгчдээ. Сүхбаатар аймгийн долоон гайхамшигын нэгд орох Ганг нуур маань ширгэж усгүйджээ гэсэн мэдээлэл ард иргэдийн дунд явсаар байна. Хэрэв үнэхээр ширгэсэн бол энэ хэдэн хувьтай байгаа вэ? Ганг нууранд маань хунгийн чуулга болох уу? Чухам яагаад ширгэсэн бэ гэх мэт олон асуултын хариултыг үзэгч та бүхэндээ хүргэхээр МАА телевизийн уран бүтээлчдийн баг Сүхбаатар аймгийн Дарь Ганг сумыг зорьсон. Ганга нуур маань анх баруун тал нь элсний хүртэл одоо дүүрэн, зүүн тал нь Орхихын булаг дүүрэн, энэ орчны сав газраа дүүрэн мэлтэлзэж байсан. Ганга нуурыг ийм болчихсон гэж бодоогүй. Бараг 90% нь байхгүй болчихсон байна. Сүүлийн 3 жил бол их хурдцтайгаар одоо талбай хэмжээ нь багасаад ер нь бол тун хүндхэн байдалтай байгаа. Энэ нууранд бол зүгээр миний сонссноор бол 21 булаг зугтаж байсан юм бэл. Тэгээ тэр булаг чинь ингээл ээл дараалал байхгүй болсоор байна. Одоо ерөөсөө үндсэндээ нэг ганц булаг, энэ Орхихын булаг чинь бараг ганцаараа шахах энэ рүүгээ ордог. Бусад булгнууд нь бүгдөө ширгээд байхгүй болсон. А энэ нь экологийн хувьд бол эмзэг байна гэдэг асуудал түгшүүртэй яригдаад олон жил болж байна. Нуурны шавар одоо ус шүүрдэг цэгээс нэг 90 санжийн зузаан, зарим газараа магадгүй 70 60 байж магадгүй. Ер нь ингээд лаг дарчихсан нь бол үнэн юм байна. Тэгээ яг эцсийн амийг бол тавиагүй гэж бид нар одоо итгэж байгаа. Бодит байдалтай танилцахад Ганг нуурын маань талаас илүү хувь нь ширгэж усгүйцэн байна. Нэгэнт ширгэсэн байгаа энэ нуураа бид аварч чадах болов уу? Та бидний бэлтгэсэн нэвтрүүлгээс үзэж сонирхоно уу? Сүхбаатар аймгийн Дарь Ганг сумын төвөөс 12 км-т орших салхины нүүдлээс үүссэн хурмал элсэнд хаагдаж тогтсон нэгэн нуур байх ба үүнийг Ганг нуур гэдэг. Ганг нуур нь 4 км талбайтай нуур. Ганг гэдэг нь үүрд ширгэшгүй, ундран оргилдог мөнх гэсэн утгатай. Жил бүрийн үдийд зүүн бүс нутагт зун намрыг үзсэн шувууд дулаан орноо зорихоор Ганга нуурт цугладаг уламжлалтай. Гэтэл цэлэлзэн мэлтийх нуурын ус биднийг угтаж авсангүй. Ууршиж хатсан ургамал усгүй Ганга нуур нүдний өмнө мэлтийе. Би энэ нутагт төрж өссөн, ажиллаж амьдарсан хүний хувьд Ганга нуур ямар байсан, ямар болсон, өөрийн бодлыг дараа дараачийн энэ талаар санаа сэтгэлээ чилээж явдаг мэргэжлийн хүмүүст бас бодит үнэнийг ойлгуулаасай гэж бодож явдаг хөө. Тэгэхээр Ганга нуур бол мэдээч хэрэг зөвхөн Ганга нуурын шугамын урт нь бол юу байсан шүү дээ. 6.2 км. Өргөн нь 1.6 км, уртаашаа энэ чинь 2.2 ч билүү км. Тийм хэмжээтэй тийм сайхан нуур юм шүү дээ. Тэгээ сүүлийн үед ширгэсээр ер нь жоохон одоо бол тойрон болчихлоо. Энд хунгийн чуулгаас авахуулаад л энэ нүүдлийн бүх шувууд дайрч өнгөрдөг үнэн хүү гайхамшигтай үзэсгэлэнтэй тийм сайхан байгаль байж билээ. Гэтэл одоо өнөөдөр 21 булгаас нь ганцхан Орхихын булаг маань л үлдээд л одоо Орхихын булгаас ундраг авсан өчүүхэн жоохон шалвааг мэт юм л үлдсэнд нь олон олон шувууд суугаад байгаа ч гэсэн үнэн хүү урдах нуураа дурсах мэтээр ганганан гунгонож гунигтай дуу сонсогдож байна да. Намрын одоо нөгөө ид хоног чуулах үед одоо энэ усгүй газар яах вэ гэдэг. Тэр чинь хэдэн мянгаар ярина шүү дээ. Зөвхөн зүгээр нэг мянга ярих биш. Хэдэн мянгаараа дамжаал тэгэл явдаг байхгүй. Тэгэхээр тэр л хамгийн сэтгэл зовоож байгаа асуудал. Ганга нуур маань бол олон улсын харамсарын. Гэрээнд багтсан сувуудад ээлтэй усаг намрах газар гэдгээр юм бол 10 сарын гэрээнд орсон багтсан газар. А мөн түүнээс гадна бол Мөлцөг элсэнд хурмал элсний одоо зүүн захад тогтсон цэнгэ бусад нуур байсан. Одоогийн байдлаар бол нуур маань бол одоо гадны нөлөөлөл, байгалийн давтамж бүх л зүйлээс одоо нөлөөлж ингэж бол аюулын харанга дэлдээд байна. Би бас Ганга нуурыг ийм болчихсон гэж бодоогүй. Бараг 90% нь байхгүй болчихсон байна. Жилээс жилд жижигрэх жаахан буурал ижий минь гэж бид дуулдаг. Жилээс жилд энэ л нуураа зорин ирэхэд ширхсээр ийм болжээ. Энэ жил даанч явдаа гэсэн шиг Гангийн нуур хатжээ. Бид ноднин зорж ирэхэд ийм л байгаагүй юмсан. Ганга нуур маань өнөөдөр олонний бахархал болгож үзүүлэхэд арай л жоохон чамлагдах хэмжээнд болж байна. Энэ бол нуурын одоо ус багассан явдал. Үнэндээ бол одоо хунгийн чуулга ирээд энэ намрын чуулган хунгийн чуулган болно гэхэд тэр олон хүн багтах уу үгүй юу гэдэг дээр л яригдж байна шүү дээ. Одоо голд нь байгаа хүн өрөөсөн хөлөө өргөөд өрөөсөн хөл дээр зогсож байна шүү дээ. Ийм хэмжээнд ус бол одоо тийм гүнхэн болсон байна. 21 булаг энэ рүү орсож ирсэн. Өчигдрийн байдлаар бол бид нар бүгдийг тойрч үзэхэд 3 булаг, хоёр нь бол гайгүй урсж байна. Бусд нь тэгээд бараг урсахгүй. Ганга нуур маань 2007 оны 4-р сарын 27 28-ны өдөр зүүн 3 аймгийг хамарсан маш хүчтэй тийм цасан ба шороон шурсан юм а. Тэр үеэр одоо олон малч яасан эрсдсэн эрдэнэт хүний амь нас үргэцэн. А энэ үед яг Ганга нууранд одоо маш их олон мал сүрэг үхэж өргөдөж одоо Ганга нуурт явсан. А энэ үеэр одоо тухайн үеийн одоо дарингийн байгалийн зохицох газар болон хамгаалтын захиргаанаас бол манайханд бол мэдээлэл өгч байсан. А Ганга нуур маань бол ер нь өрөмтчихсэн байна. Элсээр өрөмтчихсэн байна. Салхиар яриад. А тэгээд тэрнээс хойш одоо бид нар бол одоо Ганга нуурыг бол тухайн үед тэр шуурганы гохидыг бол арилгасан байгаа. А мөн одоо тэр элсээр нүүсний дараагаар бол одоо элс нь өрөмтөөд одоо доошоо буугаад тэгээд замагч нөхцөл үндсэндээ үүссэн. А тэгээд 2007 оноос хойш бол Ганга нуур бол ширгэх процесс нь хурдтай маш хурдтай явагдаж гисэн. Ай халаг гэж амтай болгон ярьж, хөлтэй болгон хөөрөн ирж, хүний хөл тасардаггүй байсан Ганга нуураа бид ярьсаар, бичсээр, ажил болгож арга хэмжээ авахгүй байсаар аврал ирж ангад цангасан Ганга нуур болгожээ. Учир юунд байна? Хэнээс болов? Юунаас болов? За, байгалийн дэлхийн дулаарал нөлөөлж байгаа уур амьсгалын өөрчлөлт мөн одоо сүүлийн үед бол одоо аялал жуулчлалт ихээр их болсон. За, үүнтэй холбоотойгоор бас нөлөөлөл болж байгаа. Энэ байгалийн доройтол бол дэлхийн цаг уурын дулааралтай холбоотой гэж тайлбарлахаас илүү энд амьдарч байгаа, энийг ашиглаж байгаа хүмүүсүүдийн эзэмшил ашиглалттай холбоотой. Өөрөөр хэлэх юм бол хүний үйл ажиллагаатай бол их холбоотой байна шүү. Дээр үед яадаг байсан бэ гэхээр хаваржаа үл жогон чөлөөлдөг, Ганга нуурыг чөлөөлдөг, отор нүүдэлд явдаг, бод мал байдаггүй, тэр бүгд байдаггүй тийм үе байсан. Одоо бол жилийн 4 улиралд Ганга нуурыг тойрон олон малтай айлууд байж байна. Зуны 6 сар тэнд зогсож байна л да одоо. 3 сар одоо нууранд зогсож байна халуун өдрүүдэд. Тэгээ энэ чи юу гэсэн юм гэхээр үгүй зүгээр нарийн ойролцоогоор л одоо зүгээр л нэг сужган дээр уяан дээр байдаг морь хэд удаа шээдэг юм хэд удаа одоо баадаг юм гэж тооцоод үзэхлээр нэг 3 удаа 2 удаа шээж 3 удаа усан зогсож байгаа одоо төд удаа болдог оо гэвэл зуны хамгийн доод талын хэмжээгээр нэг 80 хэдэн сэсчээр шээс гарч байгаа юм. Ойролцоогоор хамгийн багаар бодоход. За нэг 100-аад чиргүүлтэй 30-аар. 6 тооноор, 5 тооноор бадаж шít, 10 тонн. Тийм адууны баасаар яаж. Тэгээд шороотойгоо холилдоод тэгээд ерөөсөө булагдаж бохирдсон. Тэр Ганга нуурыг хамгаалах явдал зөвхөн хэдэн малчны тухай асуудал биш. Тэрнээс гадна ийм нэг зураг байна. Энэ Ганга нуурын мөсөн дээр тогтсон энэ 2003 оны зураг байна уу? Энэ ойролцоогоор 10 см элс ингэж тогтсон юм. Орчных нь унаган ургамал байхгүй болоод хөрс нь эвдрээд тэгээд өнгөн хөрсний эвдрэл болоод шуурга, тэгэхээр элс нүүгээд ирсэн юм биш. Өнгөн хөрсийг эвдээд элс болгоод тэр элс нь шуураад гангаыг ингэж дарсан юм. Хүмүүсийн оюун санаанд гангаыг ашиглаж байгаа хүмүүст тэр энэ ус нутгаа хайрлах тэр оюун санааных нь ертөнцөд тэр соён гэгээрүүлэх ажил эхлээд явуулах ёстой л гэж бодоод байгаа юм л да. 7 сараас хойш бороо ороогүй юм байна Тунс суманд. Тэгэхээр цаг уурын нөлөөлөл, дэлхийн дулаарал бас энэхүү нуурыг ширгэхэд нөлөөсөн гэдгийг ард иргэд ярьж байгаа. За мөн хүний зохисгүй үйлдэл энд бас багахан ч гэсэн одоо нөлөөсөн гэдгийг хэлж байсан. Тэгэхээр бид яг одоо энэхүү нуурыг ширгэсэн байгааг одоо аварч болох уу гэдгийг мэргэжлийн багийн яриаг үзэгч та бүхэнд хүргэе. Энэ нуурыг хамгаалах асуудлыг бол зөвхөн нэг Даргин сумын хөдөлмөрчид юм уу, даргингчуудын асуудал биш болжээ. Ер нь энэ нутгийг хайрлах, хамгаалах энэ сайхан юмны талаар өнгөрсөн жил би өөрийнхөө нөхдөдтэйгөө хамт ирж зориуд геологийн ажил хийхгүй бол болохгүй юм байна. Юуны урд гидрогеологийн маш сайн судалгаа хийе гэж. Тэгэхээр Ганга нуур бол өөрийнхөө геологийн тогтцоороо бол одоо нэг зүүн хойноос баруун урагшаа чиглэсэн газрын том хагарлыг дагасан ийм бүс юм. Тэгээ энэ хагарлын урд талынх нь бол одоо молцог байгаа юм. Тэгэхээр энэ гангийн хэдэн нууруудыг тэжээж идэх гол усын хадгаламжийн сав нь бол энэ элс нэгдүгээрт. Хоёрдугаар тэр гүний хагарлыг дагасан хагарлын ус байгаа. За энэ бол горих булгууд нь. За дээр нь одоо сүүлийн үед бидэнд зүгээр тохиолдлоор нэг амралтын газар Гангар хун гэдэг амралтын газар худаг өрөмдсөн чинь одоо арчизаа ус гарчхаад байна. Тэгэхээр ер нь Ганга нуурыг сэлбэх асуудал дээр хэд хэдэн вариант ярьж байгаа л да. Зарим нь одоо лагийг хусъя, тэгээд булгных нь эхийг хамгаалъя энэ тэр гэж. За тэртээ тэргүй булгийн эхийг хамгаалахаас өөр арга байхгүй. Лагийг хусна гэдэг бол бас их ослоо. Тийм учраас лаг хусахынхаа оронд усаар тэтгэе гэдэг ийм арга хэмжээ авах хэрэгтэй юм. Ер нь өнөөдрийн одоо Ганга нуурын хувьд бол ер нь нэг усных нь толионы нэг 80 90% нь бол гачсан байна. Бид голд нь ортол явлаа. Тэгээ энд нэг харин нутгийн улсууд нэг нүх ухсан байна. За тэр нүхнээс бол нуурны шавар одоо ус шүүрдэг цэгээс нэг 90 санжийн зузаан зарим газараа магадгүй 70 60 байж магадгүй. Ер нь ингээ лаг дарчихсан нь бол үнэн юм байна. За энэ лаг дарсантай холбогдуулаад лагийг зайлуулна гэхэд чухам доороос нь усных нь хадгалах бас тийм гадаргууг устгашихгүй гэж айж байна. За энэ бүгдээс үзээд ер нь хамгийн түрүүний хийх ёстой ажил бол Ганга нуурын тэжээж байгаа хэдэн булгийн эхийг бол мал оруулахгүй бүрэн хамгаалтанд авахаас өөр арга алга ядахдаа нь 3-5 жилийн хугацаанд. Тэгээд нуураа дүүргэсний дараа ярина гэхээс нуураа дүүргэхээс өмнө одоо энэ асуудал гарахгүй. Хоёр дахь нь тэр артезиан ус байна уу үгүй юу гэдэг тэр гидрогеологийн маш нарийн судалгаа хийх хэрэгтэй байна. Энэ бол геофизик, гидрогеолог хавсарсан их өртөгтэй ийм л ажил тавигдахаас өөр арга алга. Тэгэхээр бид Ганга нуураа бол усаар тэжээх асуудал бол Ганга нуур ба хөрсөнд ойролцоо усанд хамааралгүй гүний усаар тэжээх энэ эрэл хайгуулын ажил хийх хэрэгтэй байгаа юм. Итгэл найдвар тавьсаар эргэн цэлэлзэж мэлтийн гэдэгт эргэлзэхгүй байгаа сэтгэл гэдэг сайхан. Гэвч хэлж ярьсаар байхад хөдлөхгүй байсаар удсан хэдэн төслүүд нь бичгийн ширээний ард үлдэж.. Бага багаар ширгээд байна даа гэсэн байгаль эхийн минь нэгэн үндэс Ганга нуур минь гасалж байна. Одоо л хөдлөе, одоо л нэгдье. Одоо л Улсын их хурлын 2004 оны 22 дугаар тогтоолоор улсын тусгай хамгаалтанд авсан Ганга нуураа хамгаалъя. Гарц нь юу вэ? Шийдлийг олж шийдвэрт хүрье. Ганга нуур бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын нутагт байгаа эдний бахархал, эдний нэрийн хуудас боловч үндсэндээ бол миний ойлголтоор бол Монгол түмний хайртай нуур аа, Монгол түмний оюун санааны дархлаа болсон ийм газар нутаг аа. Тийм учраас Ганга нуурын ус татарч аюулын одоо дохио үнэхээрийн одоо сэтгэл шимширсэн ийм хэмжээнд очсон нь бол зөвхөн энэ дарган хажуудын асуудал биш шүү. Монгол түмний асуудал юм. Энэ байгаль экологи, энэ одоо байгалийнхаа төлөө бол бид нар хамтарч тэмцэхгүй бол бас хэцүү болсон юм байна. Зүгээр нэг хүний хүчин зүйл гэхээсээ илүү ер нь энэ байгаль орчноо яаж хамгаалах юм? Энэ үүний цаана байгаа үндэсний дархлаа, үндэсний сэтгэлгээ, үндэсний бахархлаа яаж авч үлдэх юм гэдэг дээр санаа зовж байлаа. Энэ тэгээд олон янзын судалгаа хийсэн юм байна. Орон нутгийнхан бол хэрээрээ л ажиллаж байгаа юм байна. Одоо бол юу хэрэгтэй вэ гэхээр төрийн дэмжлэг, олон улсын дэмжлэг, Монголын ард түмний нийт ард түмний хөдөлгөөн дэмжлэг хэрэгтэй юм байна шүү. Энэ Ганга нуурынхаа энэ орчныг усаар дүүрэн байлгах, хуучин хэвэнд нь оруулах ямар боломж байна уу гэдгийг шинжлэх ухааны үндэстэйгээр мэргэсэн мэргэжилтнүүдийн одоо тийм баг ажиллаж улсаас тэрэнд нь тусгай төсөв хөрөнгө гаргаж байж энэ асуудлыг шийдвэрлэх ёстой. Ер нь бол малыг чөлөөлөх нь бол хамгийн нэн тэргүүний ажил. А ус хэрэгтэй. Ус тийм учраас худгийг л эхэлж барьсан. Худаг бол ер нь яг иргэдийн оролцоотой худаг, гүний худаг барих нь зөв гэж. А тэгэхээр бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энэ 100 мянган худаг барьсан л да. Гэхдээ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар эзэмшээгүй учраас тэрэндээ бол туслах нь одоо тийм асаргүй байна. Тэгэхээр иргэдийн оролцоотой таван худгийг гаргах нь бол одоо ямар ч байсан ойрын хугацаанд хийгдэнэ. Өмнө нь бол бид экологи судалгааны төвийн доктор Чулуухуя гэдэг хүнийг бол 2 жил урьж орон нутагт ажиллуулж, за бүх судалгаа хийлгэж одоо техник эдийн засгийн үнэлгээ гаргасан. За үүнийхээ дагуу бол хийгдэх ажиллагаанууд бол бас хийгдэж байгаа гэсэн хэдий ч гэсэн төсөв мөнгөний гачаалдаас бас бүрэн гүйц хийгдэхгүй байгаамаа. Аливаа нэгэн байгалыг нөхөн сэргээхэд тухайн орчинд нь ургаж байгаа модыг л илүү түргэн ургуулж тавих ийм л арга хэмжээ авах хэрэгтэй. 1000 гаруй бургас 3000 орчим хайлаас гүйс тарилаа. Энэ маань одоо 90 хэдэн хувь, 80, 85-аас 90 хувийн ургалттай ингээд сайн ургаж байна. Тэгэхээр энэ орон нутагт бол энэ мод дасан зохицож чадах юм байна, цаашаа шилжиж чадах юм байна. Энийг ингээд цаашаа ургуулж болох юм байна гэдэг сэтгэгдэл надад төрөхөөс гадна энэ Дарьгангийн ард түмэн нийт иргэдэд бол одоо бас тийм сэтгэгдэл төрсөн. Тийм тэр нь тэгээд энд бол мод тарья гэсэн улсуудын санаа сэтгэл их боллоо. Мөн намайг дэмжиж байгаа улсууд их байна. Ингээд бол энэ модыг би цааш нь ургуулаад ямар ч байсан Ганга нуурынхаа элсний нүүдлийг хамгаалахад би чухал үүрэг гүйцэтгэнэ. Энэ Ганга нуур алт аваа шилийн богдууд Монголын ард түмний тэр зөвхөн дарингачуудын биш, оюун санааны сэтгэл шингэсэн ийм газар шүү дээ. Тэгэхээр манай шашны байгууллагууд ч гэсэн тэр ид шид байдгийн бол ид шидийнхээ аргаар бороо хор оруулах, энийг бохирлыг цэвэрлэх тийм зан үйлээ ч гэсэн хиймээр байна. А нутгийн ард түмэн бол нэгэн л мөргөдөг сүсэглэдэг нь үнэн юм бол энэ нууран дээр одоо ирж үзмээр байна. Яаж энэ элэг гэмтэрмээр зүрх шимширмээр болсныг бол нүдээрээ хараад бүгд сэтгэлээ төвлөрүүлээд энэ нуураа ариутгах, хамгаалахын төлөө биширмээр, залбирмаар, шүтмээр байна. Ганга нуурын маань талбай нэлээд багасаж ер нь бол тун хүндхэн байдалтай байгаа. Тийм учраас энийг бас олон түмний анхааралд хандуулж за цаашлаад одоо олон улсын төслийн байгууллага байгаль хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон төсөл хөтөлбөрүүд байдаг. За энэ бүхэн одоо хамрагдуулах цаашлаад ер нь төр засгийнхаа анхаарлыг одоо Ганга нуурыгаа аврах энэ чиглэлд анхаарлыг хандуулъя гэсэн ийм зорилготойгоор энэ жилийн энэ Ганга нуурын чуулган ивент арга хэмжээний хүрээнд Ганга нуурын дуудлага гэсэн ийм одоо хэлэлцүүлэг уулзалтыг зохион байгуулж байгаа. Энэ төслүүдэд танилцууллаа. Нутгийн ард түмний санаа бодлыг сонслоо. Энэ одоо Дарган сумын засаг захиргаа болоод энэ нутгийн нутагт ажиллаж байгаа Дарьгангийн тусгай хамгаалтын газрын удирдлагын Сүхбаатар аймгийн байгаль орчны газрын удирдлагын одоо илтгэлүүдийг бид нар сонслоо. Ингээд эрдэмтэн мэрэгэн санал дүгнэлтүүдээ хэлцгээлээ л дээ. Дүгнэлт бол одоо маш тодорхой болж байна. За энд одоо Давдороо юу хэрэгтэй вэ гэхээр ерөөсөө л энэ төслүүдийг хэрэгжүүлэх хөрөнгө. За хөрөнгийг бол төр засагт хандан төслийн байгууллагуудад бид нар хандсан байгаа. Тэгээ харамсалтай нь бол одоогоор бидний алган дээр 5 төгрөг орж ирээгүй байна. Тэгэхээр одоо иргэн ийм бүс нутаг, ялангуяа Ганга нуур ийм байгаа нөхцөлд ард түмэн бол энэ Ганга нуурыг аврахын төлөө нэгдэнэ гэж ингэж бодож байна. Хүмүүс бид энэ сайхан байгалийнхаа эд баялгийг дэндүү хайр гамгүй ашиглаж, хайрлаж хамгаалах талаас нь бага анхаарал тавьсаар ийм байдалд хүргэжээ. Бүгдээрээ хэлэлцвэл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэлцдэг. Эрдэмтэн мэргэд эх орондоо хайртай элэгнэгт монголчууд минь энэ цаг үед л нэгдэж чадвал бид Ганга нуураа аварч чадах нь. Ер нь бол малыг чөлөөлөх нь бол хамгийн нэн тэргүүний ажил. Ганга нуурын тэжээж байгаа хэдэн булгийн эхийг үлвэл мал оруулахгүй бүрийн хамгаалтанд авахаас өөр арга алга. Ядахдаа нь 3-5 жилийн хугацаанд. Аливаа нэгэн байгалыг нөхөн сэргээхэд тухайн орчинд нь ургаж байгаа модыг илүү түргэн ургуулж тавих ийм л арга хэмжээ хадгалдаг. 1000 гаруй бургас 3000 орчим хайлаас гүйс тарилаа. Энэ маань одоо 90 хэдэн хувь, 85-аас 90 хувийн ургалттай ингээд сайн ургаж байна. Бид Ганга нуураа болвол усаар тэжээх асуудал бол Ганга нуур ба хөрсөнд ойролцоо усанд хамааралгүй гүний усаар тэжээх энэ эрэл хайгуулын ажил хийх хэрэгтэй байгаа юм. Байгаль хамгаалал гэдэг бол зөвхөн тэр нутгийнхны бус түүгээр аялсан, зорчсон хүн болгоны үүрэг байх учиртай эх орныхоо үзэсгэлэнт байгалийн нэгэн хэсэг болсон Ганга нуураа аварцгаая гэж уриалмаар байна. Монгол хүн амныхаа бэлгээр гэдэг Ганга нуур маань сэргэж гангарах хүн чуулна гэдэг сайхан ерөөлөөр энэхүү нэвтрүүлгээ өндөрлөе.